Би оюун талбарт төслийн сургалтын төлөвлөгч байгаа. Бид сургалтын багта Монгол цагаан орчин үеийн техник технологитой ажилладаг. Тэр тусгаар бид төслийн хаанч асах чадвартай мэрэгчлэн болсон. Би амжилттай хүсэлтэй байна. Манай нутаг уулгын компаниуд орж ирсэн. Нутгийн нийт хэрэгтэй амьдрал илэрхийлж байгаа. Айн тусаас өгсөн төсөлд бүгд хэрэгтэй итгэлтэй байгаа. Би гад ухаад ажиллаад энд бид бүгд хэрэглэгдэж байгаа зүйл орчин үеийн уурхай шилдэг технологийн Монгол залуус хамтдаа энэ бүхнийг хөгжүүлж, өөрийнхөө хөгжүүлж, ард явж байна. Бид амжилттай хэвчэж байна. Би өөрийн хүчтэй үүдэлтэй хөгжүүлж болох хичээл. Бидний хүчтэй тус хамтдаа хамтдаа хүн бидний гүйцэтгэл байгаль болсон баярлаж байна. Аюу толгой төслийн хэрэгжилтэд бид дэлхийн аль ч орнд баримтлан ажилладаг аюулгүй ажиллагаа, байгууллагын талаарх мэдлэг туршлагаа нэвтрүүлэн ажиллаж байна. Монголын олимпийн багийг дэмжигч дэлхийн уулуурхайн Рио Тинто компани.